Beauty Expo 2026 үзэсгэлэнд Mixbiz компани оролцож байна. Mixbiz компани нь Солонгосын топ эмч нарын бүтээсэн алдарт премиум зэргийн Beldora брендийг албан ёсны эрхтэйгээр оруулж ирсэн байна. Сайн уу, бид нар Монголын Beauty Expo-д оролцохоор ирсэн байна. Beldora брэнд нь болохоор Солонгост аягүй алдартай. Солонгос хүмүүс, эмэгтэйчүүдийн өргөн хэрэглэгдэх брэнд. Тэгээ яагаад өргөн хэрэглэгддэг вэ гэхлээр Солонгост эмчилгээний premium luxury гэж явдаг болохоор өргөн хэрэглэгдэж байгаа. Манай Beldora брэнд нь болохоор Солонгост spa shop-д орсон байгаа. Бас эмийн санд орсон байгаа. Тэгээд арьс арчилгааны эмнэлэгт бас ингээд албан ёсоор орсон байгаа. Манай Beldora брэнд Монголын эртээс уур амьсгалтай. Ялангуяа манай монгол хүмүүсийн арьс нь аягүй тийм буур ашил ихтэй байдаг. Тэрэнд яг зориулагдсан luxury premium брэнд гэж бид нар хэлж болно. Та нарын өргөн хэрэглээрээ. 주시고 힘력 주세요. А манайх олон улсын гоо сайхны Beauty Expo дээр Beldora брендийн бүтээгдэхүүнүүд маань одоо ингээд Монголын зах зээл дээр өнөөдрөөс ахуулаад шинээр нэвтэрч байгаа. А Beldora брендийн бүтээгдэхүүнүүд маань юугаар онцлогтой вэ гэхээр ретин, ретинол буюу А витамины, урилдал витаминыг агуулсан хөгшрөлийн болон үрчлээний эсрэг бүтээгдэхүүн байгаа. А давхар сайн цайруулаад өгдөг. Гол бүтээгдэхүүн нь юу вэ гэхээр хөгшрөлийг, үрчлээ болон цайруулах бүтээгдэхүүнийг нэг дор хавсарснараа манай бүтээгдэхүүн илүү онцлогтой бөгөөд давуу талтай болоод ирдэг. Жишээ нь, манай бүтээгдэхүүнээс та бүхэн сонирхоод үзвэл угаагч хөөс байна. 4.5-аас 6.5 руу pH орчин руу орчныг тэнцвэржүүлж өгдөгөөр онцлогтой байна. А дараа нь манай toner бүтээгдэхүүн байгаа. Энэхүү toner бүтээгдэхүүнээ хэрэглэснээрээ арьсыг илүү зөөлөж, одоо activator буюу ретинолтой бүтээгдэхүүнээ одоо арьсаа бэлдэж гин гэсэн үг та. Арьсаа бэлдээ toner оо хэрэглэлээ. Араас нь ампул бүтээгдэхүүнээ арьсандаа жигд түрхэж хэрэглэсний араас гол үндсэн бүтээгдэхүүн буюу Beldora брендийн маань 299 Beldora брендийн маань 0.1-тэй ретинол activator буюу activator бүтээгдэхүүнүүдээ хийдэг байгаа. Activator бүтээгдэхүүнтэйгээ давхар Generation V9 Pro Generation Activator буюу одоо энэ энэхүү бүтээгдэхүүн маань Солонгосын алдартай жүжигчид болон их олонний танил хүмүүс хэрэглэдгээр илүү онцлогтой болдог. Үр дүнгийн хувьд бол маш сайн бүтээгдэхүүн байдгаараа онцлогтой. Манай бүтээгдэхүүн ер нь 45 хоногийн курс, одоо эмчилгээний гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэсний дараагаас үр дүнг бол та маш сайн мэдрэх болно. Өнөөдөр манайх Монсфарм Трейд охин компани болох Mix Biz компани маань Солонгосын Vevel гэдэг компанитай албан ёсны гэрээгээр Beldora гэдэг бүтээгдэхүүнийг албан ёсоор оруулж ирж байна. Эндээ их баяртай байна. Тэгээ манай компани маань болохоор эмийн бүтээгдэхүүн болон хүмүүст арьс арчилгааны, эмчилгээний гоо сайхан оруулж ирдэг. Тэгэхээр үүнийхээ дагуу Beldora-г 35-аас дээш насныхандаа зориулаад үрчлээний эсрэг, мөн дээрээс нь сэх мөсөө толбыг арилгах бүтээгдэхүүн оруулж ирж байна. Mixbiz компани нь хэрэглэгч нартай чанартай бүтээгдэхүүнийг албан ёсны эрхтэйгээр нийлүүлсээр ирсэн. Солонгосын топ эмч нарын бүтээсэн алдарт премиум зэргийн Beldora брэнд нь 30-аас дээш насныханд зориулсан ретинол болон гелэр агуулсан бөгөөд үрчлээ арилгаж, арьсыг залуужуулах, сэх нөсөө толбо бүдгэрүүлдэг гэдгээрээ алдартай юм а.